хитэ. За та бүхэнд бүгдд нь өдрийн мэнд хүргэе. Тэгээд манай газрын дэргэдэх эцэг эхийн зөвлөлөөс одоо энэ одоогийн нөхцөл байдалтай уялдуулаад хөл хорооны үеийн хүүхдийн сэтгэл зүй гэсэн сэдвээр Баянзүрх дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн хэлтстэй хамтраад өнөөдрийн сургалтыг зохион байгуулж байгаа. Тэгээд Баянзүрхийн дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хэлтсийн багш Гэрэл Чимэг багш өнөөдрийн сургалтыг удирдах явнаа. За сайн байна уу? Миний дуу сонсогч байна уу? Сонсогч байна. Сонсогч байна. Скрин нь харагдаж байна уу хүмүүсээ? Харагдаж байна. За бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Баянзүрх дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн хэлтсийн сэтгэл зүйч Гэрэл Чимэг гэж хүн байна. Та бүхэнд өнөөдөр сургалт орохоор тэгш жаргал эгчтэй ярилцаад тэгээд сургалтыг бэлдсэн байгаа. Сургалтын сэдвээ уг нь бол хөл хорооны үеийн хүүхдийн сэтгэл зүй гэж тохирсон байсан боловч яг хүүхдийн сэтгэл зүйг ярихын тулд нөгөө нэг гэр бүл эцэг эхчүүд заавал хамрагдах шаардлагатай байгаад байгаа учраас гэр бүлийн сэтгэл зүй гэж оролцсон байгаа. За одоо ингээд сургалтынхаа агуулга руу орсон гэхлээ. За хөл хорооны сэтгэл зүй гэж яриад байгаа шалтгаан нь юу вэ гэхээр одоо монголчууд өдөө дэлхийд дахин хэдүүлээ яг 2020 оны 1-р улирлаас хойш бараг л хөл хорооны дэглэмтэй тэр чигтээ амьдарч байгаа тий. Хамгийн сүүлийн үед Монгол улсад яг 11 сарын 10-аас хойш яг улаан түвшин шилжээд бүхний дээрээ хөл хороонд байгаа гэд ер нь бол тэгж үзэж байна. За тэгэхээр хөл хорооны үед хүмүүсийн сэтгэл санаа айгүй их тогтворгүй болж ийн, өөрчлөгдөж ийн гэж зөндөө зүйлүүд бий болж байгаа учраас ялч хүн хөл хорооны үеийн сэтгэл зүйн талаар ярилцах хэрэгтэй байна гэж бодсон. За тэгээд хөл хороо тавигдсанаас хойш тий хэдэн өдөр эсвэл хэдэн 7 хоногийн турш та яг энэ одоо тэмдгүүдийг хараад үзвэл таны биед таны сэтгэл зүйд илэрсэн шинж тэмдгүүд байна уу үгүй юу гэж та бүхэн нэг хараад үзээрэй. За би уншаад өгье. За үл итгэх байдал, цочрол, ирээдүйн талаарх айдас түгшүүр, за шийдвэр гаргахад эсвэл төвлөрөхөд бодлох, бэрхшээлтэй байх, сэтгэл хөдлөлийн хөшинг байдал, хар дарсан зүүд ч юм уу, үйл явдлын талаарх одоо бодол төсөөлөл бий болох, хуцаартай болох, буйтгар гуниг, сэтгэл готрол бий болох, хоолны төвшил багасах аль эсвэл нэмэгдэх, за тодорхой шалтгаангүй уйлах, уурлах, бухимдах, за ямар нэгэн биеийн завуур биеийн өвчлөл нэмэгдэх, хит их унтах аль эсвэл нойргуудах, за мансууруулах процессын хэрэглээ ихсэх, эдгээр шинж тэмдгүүд илэрсэн бол за энэ хиний скриншот ороод ирсэн бэ? Хан уулаас нэгнийх нь л ороод ирсэн болох юм. За үргэлжлүүлэх үү? Эдгээр шинж тэмдгүүд илэрсэн бол таны сэтгэл зүйд одоо ямар нэгэн хэмжээгээр хөл хороотой холбогдлолтойгоор ямар нэгэн сэтгэл зүйн өөрчлөлт орж ийн гэж үзэж байгаа. За тэгэхээр хөл хорооны үеийн сэтгэл зүйн байдал нийгэмд ямар байна вэ гэхээр хөл хороо тогтоосноос хойш манай
агентлагтэй гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газрын агентлагаас ингээд 9 дүүрэг 21 аймгийнхаа сэтгэл зүйчдийг хамруулад цахим сэтгэл зүйн зөвлөгөө гээд Монгол Улсын бүх иргэн үйлчлүүлэх боломжтой тийм цахим хаяг нэгээд сэтгэл зүйн үйлчлэгийг үн төлбөргүй цахимаар явуулж байгаа. За тэрэн дээр миний би яг 11 сараас хойш ажиллаж байгаа. Цахимаар зөвлөгөө өгж явах явцад ер нь хүмүүсийн нийтлэг хандж байгаа тэр асуудал юу вэ гэхээр би энэ дээр яг нийтлэг асуудлыг түүрээр гаргаад ирсэн байж байгаа. Яг энэ уур бухимдал насанд хүрчээд болон хүүхдүүд, өсвөр насны хүүхдүүд гээд бүх насны хүмүүс холбогддог. Уур бухимдал, ганцаардал, үл ойлголцол, стресс, сэтгэл готрол, за гэр бүлийн харилцаа доогдох ямар нэгэн зөрчил үүсэх, за мөн гэртээ байнга байгаатай холбогдлолтой зарим нэг эмэгтэйчүүдэд тархалтаас үүдсэн сэтгэл зүйн хямралууд бий болсон байна. За гэр бүл салалт болон гэр бүлийн хүчирхийлэл бас хөл хорионы үед нэлээд нэмэгдсэн сүүлийн үеийн судалгаанууд гарч байна. За тэгээд гэр бүл ахуйн архитект гэж нэрлэдэг байгаа. Нэг гадуур нэг шоу зингээний газруудыг хаагаад ирэнгүүт ахуйн архитект маш их хүчинтэй өссөн иймэрхүү судалгааны үр дүн харагдаж байна. За харин яг энэ хөл хорионы үед та болон таны гэр бүлд сэтгэл санааны байдалд сэтгэл зүйн байдал өөр хүмүүсд чинь ямар нэгэн ийм сөрөг өөрчлөлт орсон тохиолдол байна уу? Энэ тохиолдлоо хуваалцах юм байвал ярилцаарай. Байхгүй үү те? Зурагт юу үзэх хандлагатай байгаа даа. Таны яриа жоохон зүйл сонсогдоод байна. За миний саяны яг тооцсон сэтгэл хөдлөлийн мэдрэмжүүд ихэвчлэн яг сөрөг сэтгэл зүйн байдлууд байсан. За гэхдээ яг энэ хөл хорионы үед хүн болгон стресстэй сэтгэл готролтой байгаад байгаа мó гэхээр үгүй. Би яг нэг яг эерэг сэтгэл хөдлөл мэдрэмжүүдийг бид нэр энд зайлшгүй ярих шаардлага байхгүй. Сэтгэл готрол, сэтгэл зүйн тийм асуудалтай байгаад байгаа хүмүүс тэр асуудлаас хэрхэн гарах вэ гэдэг талаас ярилцвал арай үр дүнтэй байх болов уу гэж сөрөг сэтгэл хөдлөлүүдийг ер нь бол түгээд авчихсан байгаа. Тэгэхээр сөрөг сэтгэл зүйн байдалд амгаалах үндэслэл шалтгаан нь яг юу байгаад байгаа юм бэ? Яагаад хүүхдүүд ийм уур бухимдалтай эцэг эхийнхээ өвгөнд орохгүй хоорондоо гэр бүлийн зөрчилдөөн үүсэж байгаа юм бэ гэдэг үзвэл 2-3 шалтгаан бий болж байна. За нэгдүгээрт одоо гэр бүлийн үүрэг алдагдах гэж байж байгаа. За гэрэлсэн хоёр болон тэдний үүрэн хусаа нэгтгэсэн улсын нийгмийн салаа мөчөр за нийгмийн анхдагч хамт олон гэж гэр бүлийг бол тодорхойлсон байдаг. За тэгэхээр нийгмийн одоо хамгийн жижиг бүлэг буюу хамгийн анхны бүлэг бол бидний гэр бүл тэгээд ирэнгүүт гэр бүл болгонд өөрсдийн биелүүлэх ёстой үүрэг нийгмийн болон хувь хүний гэр бүлийн гээд бүх талын үүргүүд байж байгаа. За эдгээр үүргүүд маань энэ дэр скрин дээр маань харагдаж байгаа. Эдийн засгийн үүрэг аж ахуйн үүрэг, нөхөн үржихийн үүрэг, за нийгмийн анхан шатны хяналтын үүрэг, хүмүүжүүлэх, хүүхэд бие хүн болж төлөвшөх, оюун санааны нэгдэлтэй байх үүрэг, за нэр хүндийн үүрэг, чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх, сэтгэл санааны дэмжлэгийг бие биендээ үзүүлэх үүрэгтэй. За тэгээд гэр бүлийн бэлгийн харилцааны үүрэг гэдэг эдгээр үүргүүд бол зайлшгүй шаардлагатай юм аа гэж тодорхойлсон байж байгаа. За энэ скрин дээр яг тодор харлагдсан байгаа зүйлсүүд маань яг ямар учиртай вэ гэхээр за энэ гэр бүлийн үүрэг алдагдах гэдэг юм сэдвүүд явж байгаа. Шалтгаан нь гэр бүлийн үүрэг алдагдаад байгаа учраас бид нар гэр бүлээ зөрчилдөд байгаамаа, асуудал үүсэж байгаамаа гэдгээр нэгдүгээр шалтгаан. За гэр бүл бүхэн одоо хүн болгон хорионд за төрийн албан агчдаас бусад хүмүүс бол яг үйл ажиллагаа, ажил хөдөлмөр явуулахад нэлээд хүндрэлтэй байгаа. За тэгэхээр гэр бүлийн эдийн засгийн үүрэг нэгдүгээрт алдагдаж эхэлж байгаа. Гэр бүлийнхээ тэжээнд тэтгэх, санхүү олох энэ асуудлууд нь алдагдаж гин гэж үзэж байна. За дараагаар нь нийгмийн анхан шатны үүрэг гэж байгаа. Хүн болгоны одоо нийгмийн харилцааны үүрэг алдагдаад гэр бүлтэйг нийгэмтэй харилцаа бас алдагдаж байгаа. За хүмүүжүүлэх үүрэг яаж алдагдаад байна вэ гэхээр яг одоо энэ 24 цагийн 24 цагт гэр бүлтэйгээ эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ хамт байх шаардлага гарч ирж байна л да. Өмнө нь ийм шаардлага төдийлөн гарч байгааг бол яг хөл хорионы үед бол бий болж байгаа. Тэгээд тэгэхээр хүүхдүүдийн хүмүүжил
яг ямар байна вэ гэд хүүхдүүд эцэг эхтэйгээ маргалдаж сөрөглөж эхэлж байна. Эцэг эхчүүд хүүхдийгээ одоо шинээр таних хэрэг гарч байна. За тэгэхээр хүүхдээ би яг яаж хүмүүжүүлэх вэ гэдэг асуудал бас бидэнд тулгарч байна. За чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх гэж байгаа. Гэр бүлээрээ нөгөө нэг гэртээ 24 цагийн 24 цагт нь 7 хоногийн 7 хоногт нь гэртээ байх шаардлага гарсан. Тэгээд тэгэхээр нөгөө нэг гадуур гармаар байдаг, гэр бүлтэйгээ хамт агаар салхинд гармаар байдаг, цагийг гадуур ингээд хөвчлөлтөө өнгөрөмөр байдаг. За бас тэр талаараа зарим нэг гэр бүлийн үүрэг алдагдаад байна. За тэгээд ирэхээр одоо ингээд байн хорионд байгаа тэгэхээр хүн болгоо нэг тийм хоригдсан мэдрэмж түрүүд ганцаардаа тэг хинэгэнд орхигдсан мэдрэмж ч юм уу тиймэрхүү сэтгэлзэн асуудлууд бий болоод ирэхээр нэг нэгэндээ сэтгэл санааны дэмжлэг үзүүлж чадахгүй ч юм уу тий яаж энэ хүнийг дэмжих вэ, сэтгэл зүйн талаас нь яаж дэмжих вэ гэдэг асуудлаа мэдэхгүй байх ч юм уу ийм асуудлуудаас болоод гэр бүлийн үүрэг алдагдаж байна гэж үзэж байгаа. За гэр бүлийн үүрэг судраад ирэхээр яг биднэрт яг юу болоод байгаа юм бэ? Ямар учраас гэр бүлийн үүрэг судраад ямар үр дүнд хүрэх юм бэ гэхээр саяны бидний яриад өнгөрсөн гэр бүлийн үүрэг гүйцэтгэх ёстой үүрэг алдагдаад сулраад ирэхээр за гэр бүл дотор хамааралтай гэмт хэрэг тий. За өсвөр насны хүүхэд гэрээсээ дайжаад гарч яваад гэмт хэрэг тавих ч юм уу. За гэр бүлийн хэн нэгэн архиталт ахуй архиталт үүсгэх, за танхаарал нэмэгддэг, хүүхэд гэрээсээ дайжих гэдэг байна. За хүчирхийлэл нэмэгдэх, гэр бүлийн нэмэгдэж байна. За сэтгэл зүйн сүрэн мэдрэмжүүд бас үүсэх. Эднээс болоод одоо гэр бүл доторх сэтгэл зүйн зөрчлүүд үүсэж байна гэсэн үг. За хоёр дахь үндсэн шалтгаан нь юу вэ гэхээр гэр бүлээс гадуурх яг хувь хүн дээр хэдүүлээ аваад үзье. Хүний хэрэгцээний шатлал гэж үндсэн 5 юм шатаралтай юм байдаг. За тэгээд тэгэхээр хүн болгон одоо биологоос цаанаасаа энэ 5 хэрэгцээг бий болгоод хэрэгжүүлээд явж байгаа шаардлагатай байдаг. За анх дахь хэрэгцээ буюу хамгийн анхны хэрэгцээ бол хүний физиологийн хэрэгцээ байж байдаг. Тэгэхээр энд нь болохоор хооллож унтлах ч юм уу тий өөртөө хэрэгцээ шаардлагатай хувцас хэрэглээг хэрэглэх гээд одоо энэ хамгийн наазахын хэрэгцээнүүд багтдаг. За дараагаар нь болохоор аюулгүй байдлын хэрэгцээ гээд одоо яг хөл хоройтой холбогдуулаад үзвэл хэдүүлээ гэртээ байгаа нь тий хүн болгон ажиллаа хийж гадуур явахгүй гэртээ байгаа нь бидний аюулгүй байдлыг хангаж ийн гэж үзээд за нэг ингээд аюулгүй байдлаа хангачлаа гэд үзэнгүүт яг энэ хэрэгцээ ингээд доороосоо дээшээ шатлалаар явж байна л та. За яг 3 дахь үе шат руу ороод ирсэн чинь нийгмийн хэрэгцээ биднэрт хэрэгтэй болж байгаа. Хүн болгон хөл хорионд байгаа. Тэгсэн хэрнээ биднэрт нийгмийн хэрэгцээ өдрөг болгон цаг тутамд хэрэгтэй байдаг уу гэвэл хэрэгтэй. Хүн гэдэг өөрөө чинь нөгөө нэг нийгмийн амьтан гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр яг нийгмийн хэрэгцээнд бид нар гацчдаг. Нийгэмтэйгээ харилцмаар байдаг тий. Ажилдаа яваад ажлынхантайгаа хамт хийдэг зүйлсээ хийгээд одоо ажилласаа авдаг сэтгэл ханамж ирч хүч төр юу гэдэг юм бүгдээ ингээд авмаар байдаг гэтэл ингээд бидний бүгднийг гэртэн ярьсан гэрийнхнаасаа өөр харилцах хүн байхгүй. За ингээд нийгмийн хэрэгцээнд бид гацж байгаа. Тэгээд ирэнгүүт яг хөө тэгэхээр эргээд нөгөө нэг сэтгэл зүйн таагүй байдал сөрөг мэдрэмжүүд бий болоод ирнэ. За тэгээд та бүхнээс асуух асуулт юу гэхээр та бүхэн одоо таны гэр бүл энэ бүх одоо 5 үндсэн хэрэгцээг зөвхөн гэр бүлтэй байх хугацаанд гэр бүлтэйгээ хамт байхдаа нөхөж чадах уу гэдгийг боломжтой юу вэ? Нийгмийн хэрэгцээ тий цаашлаад өөрийгөө хүндлэх, өөрийгөө бусдаар хүндлүүлэх хэрэгцээ эдгээр хэрэгцээ нь ер нь бол яг нийгмийн давхар дээр бий болж идэг. Тийм болохоор яг гэр бүл хүний энэ 5 үндсэн хэрэгцээ тавуулаа хангагдах ямар ч боломжгүй гэж үзэж байгаа. За дараагаар нь болохоор 3 дахь үндсэн шалтгаан нь бид нарыг одоо бүх зүйл шинээр дасах тий шинэ дадал суршил шаардах тасан зохицох чадварыг маань ингэж шалгаж байгаа. Энэ байдал биднэрт бас бүрдэх хэмээл үүсэх шалтгаан болж байгаа. За хүмүүс шинэ нөхцөл байдал тасан зохицох шаардлага тулгараад байна гэж байгаа. Энэ хөл хорой маань болохоор зарим хүмүүсийн хувьд шинэ бодлуудыг нээж өгөөд
аюул байгаа боловч заримд нь одоо авдаггүй болох гэр Биш бүлийн 91 40 26 гэж бичээд автай. гэр бүлийн гишүүд хоорондоо зөрчилдөх те дотоод айцтайгаа нүүр тулах зэрэг одоо хүндхэн асуудал Түг хараа. Тэр ногоон хаш гэж чи тэр юугаар ороорой. Энд өстө 9 шидэм юм байна. Мика агатай. Манай наах нь байд юм байна. Налахын цаана. Тэр талбайгаас өгж байгаа. Гэтэ Аашгүйч Мика хаагаарай. за тийм байгаа бол олон хосууд болон гэр бүлийн хувьд одоо энэ хүл хорой хоорондын харилцааны жинхэнэ шалгуур болж байна гэж бас зарим нэг эрдэмтэд үзэж байгаа юм байна л та. За бүгд тус тусын ажиллаа хийгээд хүүхдүүд цэцэрлэг сургуультаа яваад орой гэртээ цуглаад ингээд цагийг хамтдаа өнгөрөөдөг байсан бол одоо харин гэрээсээ ингээд сураад гэрээсээ ажиллаад гэр бүлийнхэнтэйгээ бүх цагийг хамтдаа өнгөрөх юм шаардлага бидэнд тулгарсан. За хөл хоройны талаас бидэнд халаан аан бүлээрээ байх ховор боломжийг өгч байгаа гэж ер нь бол авч үзэх хэрэгтэй. За тэгэхээр ингээд хөл хорой хизээнээс хойш яг 11 сараас хойш яг энэ цахим ажлууд, цахим уулзалтууд, цахим хичээлүүд аюул их авч байгаа тийм. Тэгвэл одоо яг бидний ирээдүйд хүүхдүүд хэлцүү гэдээ ороод ирлээ те. Яг энэ хөл хоройны үед бидний хүүхдүүдэд яг ямар мэдрэмж төрүүлж байгаа вэ? Хүүхдүүдэд ер нь юу тулгамдаад байгаа юм бэ гэхээр хамгийн түрүүнд хүүхд болгоно хүүхдийн насны үе шатанд насанд нь бий болдог шинэ зүйлсүүд байдаг гэдэг. Ер нь аль түрүү жилийн сургалтын сууж байсан хүмүүс байгаа санаж байгаа яг насанд нь тохиорсон үйл ажиллагаанууд ийм гол үйл ажиллагаанууд зохилдог гэдэг. Өмнө бас манаас зүүчид сургалт орж исэн. За тэгээд тэгэхээр яг хүүхдүүд хамгийн түрүүнд гэртээ байнга байгаад ирэхээр нэг тийм хоригдсан мэдрэмж төрж байгаа. Тэгээд үүнээсээ үүдэлтэйгээр маш эмзэг тий уурлаж бухимдах нэг тийм хоосон ганцаарцсан иймэрхүү мэдрэмжүүдийг ягаад гэвэл хүүхдүүдийн хувьд найз нөхөд үе тэнгийнхэн тий сургууль цэцэрлэг гэдэг нь айгүй тийм гол үнэт зүйл хамгийн чухал зүйлс болсон байдаг. Тэгээд бид нартайгаа уулзахгүй учрахгүй ингээд хамт байхгүй байгаад тэгэхээр яг эдгээр мэдрэмжүүд одоо аль болох юм сөрөг мэдрэмжүүд хүүхдүүдэд бий болоод байдаг. Мэдээч аав ээжтэйгээ илүү татна эмэгцэн хүүхдүүд байгаа тэр болоод байгаа. Тэгээд тэр хүүхдүүдийн хувьд байнга аав ээжтэйгээ хамт байх юм боломж гарч байгаа ч гэсэн одоо яг үе тэнгийнхэн гэдэг төдийн нэг чухал учраас эмэгтэй сэтгэлүүд мэдрэмжүүд хүүхдүүдэд бий болдог байх нэ. За хоригдох мэдрэмж гэж байгаа. Энэ нь болохоор хүн өөрийн одоо сөрөг бодолтой хүлэгдээд буруу тулаар дүүрээд ингээд бусдаас өөрийгөө тусгаарлаад уурлаж бухимдаад ганцаараа байхыг хүсэх тиймэрхүү шинж тэмдгээр илэрдэг. За ганцаар л гуниг зөвхөл гэж байгаа. Өсвөр насны хүүхдүүдийг ер нь бол ойлгоод бидний одоо амьдарч байгаа өнөөгийн нөхцөл байдал яг тухайн хүүхэд яг ямар сэтгэл мэдрэмжтэй байгаад байгаа гэдгийг эцэгчүүд яг өдөр тутамдаа биш юмаа гэхэд ер нь бол 7 хоногтойч нэг ч юм уу 2 ч удаа заавал зайлшгүй ярилцах шаардлагатай. Өсвөр насны хүүхдүүдэд одоо яг өсвөр насны хүүхдийн гол зохицох үйл ажиллагааг яг үе тэнгийнхэнтэйгээ харилцах, өөрийн биеэ даах тий бусдаас юм тусгаар байдал, өөрөө бие даасан мэдрэмжийг авах ийм гол үйл ажиллагаатай байдаг учраас яг ингээд эцэгхээс хүндийрэх юм уу тий би чадна би хийн гэсэн юм мэдрэмжүүд бий болж байгаа учраас эцэгчүүд ер нь яг энэ насны дээр аав ээж гэдэг үүднээс илүү яг найз нэм шиг тий үе тэнгийнхний нэм шиг ярилцдаг байх шаардлагатай. За тэгээд яг өсвөр насны амьдралынхаа энэ үе шатн дээр хүүхэд нийгэм шиг гадуур гарч найз нөхдөдөө харилцах тий хувийн орон зай гэдэг хувийн нууц гэдэг хамгийн чухал үе шатн байж байгаа. За тэгээд цар тахлын нөхцөл байдлыг харгалзаж үзээд одоо яг энэ хүүхдүүдийн гол үйл ажиллагаанууд нь туслагдаад одоо гадуурч гарч болохгүй тий арга ядаад гэрийнхээ гадаа ингээд удаа суугч боломжгүй болсон байгаа тий энэ бүхэн хүүхдүүдэд одоо таагүй байдал бухимдал зэргийг одоо нэмээд удмаар гэр бүлдээ ингээд таагүй харилцаа бий болгох
үндэс суурь шалтгаан болоод байгаа юм байна. За олон өсвөр насныхны хувьд болохоор хамгийн их шаналаад хямрал болоод байгаа энэ зүйлс нь болохоор цар тахлаас улбаатай би ингээд төр хугацаанд зогсоод байгаа үйл ажиллагаанууд байгаа байна. За одоо спортоор хичээлэх маш туртай хүүхдүүдийн хувьд бол гараа заалан тоглож чадахгүй байна тий. Гараа гэрийнхээ гадаа шийдэн ядаж тоглож ихээр бас асуудалтай байгаа юм. За 9-р анги, 12-р анги төсөлтийн баяраа хийх гээд хүн болгоны одоо хамгийн тэсэж төвчж явдаг, хүлээж авдаг хамгийн баяртай мөчүүд болох төсөлтийн баяр ч юм уу тий. Аялал зугаалга энэ болгон хүүхдүүдийн хувьд хүүхдийн хамгийн чухал турсамжуудын нэг багтчихдаг болохоор энэ болгондоо бас ингээд харамсах ийм сөрөг сэтгэлдлүүд бий босгох юм шалтгаанууд бас байна. За энэ болгоныг тайлж цэцэгчүүд бол насан туршид бас байнга ярилцж байгаа шаардлагатай. За амьдралынхаа энэ мөчөд бидний мэдэрч буй сэтгэл хөдлөл занган зарилгүйгээр илэрхийлэгдэх боломжтой байдаг тул тэдэнд одоо хүүхдүүдийг өөрөө сонсох орон зай, мэдрэмж сэтгэл хөдлөлөө хуваалцах нь одоо зайлшгүй чухал юм аа гэсэн санаа байна. За тэгвэл одоо яг энэ 2-3 үндсэн шалтгаанаас болоод бидэнд бий болсон энэ сөрөг сэтгэл хөдлөлийг энэ мэдрэмжүүдийг бид яаж давж туулах вэ? Яагаад одоо тэгвэл одоо ингэж хууль орноос болоод хүн болгоны сэтгэл зүйн юм хэцүү байгаа бол одоо хэдүүл яаж арга замыг гарч хайж олж гарах вэ гэхээр одоо түр хугацааны хэмжээний яах вэ гэж хайчаар бас болохгүй тий. Сэтгэл зүйн ямар нэгэн хямрал зочдлоос үүдэлтэй сэтгэл зүйн гэмтэл хүнд үүсч болдог. Тийм учраас ер нь асуудлуудыг доор нь тухайн цаг бүртээ шийдвэрлэж авч ивэл илүү үр дүнтэй. За асуудлыг шийдэх нэг юм хит арга замууд байна. Хөл хорионы нөхцөл байдлыг өөртөө ашигтайгаар эргүүлэх гэж байна. Гэртээ байгаад ингээд одоо тэгээд гуниж готраад ажилгүй байна гэхийнхээ оронд дахиад тэгээд өөртөө хөгжиж болох юу байна? Тэр болгоныг хийгээд үзэх хэрэгтэй. За дахиж олдохгүй боломжтой одоо дандаа ингээд карантинд ороод гэр бүлтэйгээ байн хамт байх юм боломж дандаа гарахгүй. Одохгүй хөл хорой тавьдаг тэгэхээр хүн болгон ажилтай сургуультай гээд маш цаг завгүй гэрийнхэндээ дахиад ингээд өдөржин хамт байх боломж ирэхгүй гэдгийг маш сайн ойлгоод гэрийнхэндээ цаг заваа хайр наргүй тий зарцуулж шаардлагатай. За хэдэл мэдээлэл бүх зүйл одоо цахим руу шилжсэнтэй холбоотой хүн болгонд хэвлэл мэдээлэлтэй цахим хэрэглээ энэ компьютерийн чадвараа сайжруулах маш том юм боломж болж ийн гэж би харж байгаа. За тэгэхээр ингээд өөрсдийнхөө чадал чинээний хувьд өөрсдийнхөө сайжруулах шаардлагатай хийж бүтээж дуусгаагүй ажлуудаа хийж дуусгах юм уу? Иймэрхүү боломж гэж асуудлыг хараарай гэдэг нэгдүгээр юм арга зам байна. За хөлөө оройны үеэр гэр бүлтэйгээ тий хүүхдүүдтэйгээ хэрхэн эвтэй байх вэ гэсэн зөвлөмж. За хүн болгон сөрөг мэдрэмжүүд бий болоод байна гэдэг нь ярьсан. Дуур цаагүй байл. Хөшөөр. Маргалаа гэсэн хаа. Амитацаарай. Энэ болгон одоо сөрөг мэдрэмжүүдээ бий болоод байна гэдэг бүгдийг нь гэр бүлийнхэндээ тий ойр дотныхондоо гаргаад ингээд харуулад илэрхийлээ тэр болгоныг ингээд таагүй болгоод байх шаардлагагүй тэггүй бай гэсэн ихний зөвлөмж байна. За жоохон ууртай ингээд сууж идэл хин нэг нь аяг хагаллаа гэж төсөөлөе л доо. За тэгэхээр чи яасан салын юм болгоомжтой байхад яа тийм бүтлгүүштэй хэмээ одоо хүүхдээ ингээд загнах ч юм уу тий ийм зүйл дээр ингээд бусад өөртөө бий болоод байгаа уурыг ингээд бусдад алимдуулж гаргахгүй байх тий үнэхээр бухимдалтай байвал энэ тухайга яг өөрийнхөө эхнэрт ч юм уу нөхөрт хэлээд энэ талаараа ингээд уур бухимдалгүйгээр айлуулах эргээр ярилцаж үзэх хэрэгтэй. Ийм юмнаас болоод энэ уур үрээд байна. За ийм зүйл би бухимдаад байна. Миний санаа юмд зовоод байна гэх мэтээр одоо ингээд зүгээр тайвнаар тий айлуулах эргээр ярилцаж. За хоёрдугаар арга зам нь болохоор гэр бүлийн хөл хорионы үеийн дүрмийг тогтоох гэж байгаа. Энэ бол яг хүүхдүүдэд аягүй хэрэгтэй. За тэгээд хэдэн цагт хин юу хийх вэ гэдгийг маш тодорхой гаргаад тодорхойгүй байдлаас ер нь бол аягүй сэтгэл зүйн зөрчлүүд, хоорондын зөрчлүүд, хил амууд ингээд бий болж идэв. Тэгэхээр бүх зүйл тодорхой байж ээж үйл ажиллагаа амжилттай нэм эрэг явах боломжтой. За хин нэгэн хүн одоо 12 цагаас нэг хичээлээ хийж яхад нь бусдад нь яг тэр цагт юу хийж явах юм бэ те. Жишээ нь нөхөр нь одоо 10-аас 17 цагийн хооронд гэртээ
онлайн ажлыг хийдэг бол энийг бусад гишүүд тэр хүнд таад болохгүйгээр аль боломжтой арай өөр юу хийх боломжтой юм гэдгийг тохируулж хийгээд дараа нь одоо эхнэр нь хүүхдүүдийн нөхөртөө даатгаад өөртөө цаг гаргадаг ч юм уу. Иймэрхүү цагийн зохицуулалтыг маш сайн гаргаж өгөх хэрэгтэй. За 3 дугаарт нь болохоор хамтдаа ямар нэгэн зүйлийг хийх гэж байна. Би түрүү хэлсэн гэр бүлтэйгээ хамт байх маш том боломж гэж ойлгоорой гэд энэ үедээ л гэр бүлтэйгээ хийж чадаагүй те ажилтай байх үедээ хийж амжтгүй зүйлсүүдээ хийрээ. Гэр бүлийн бүх гишүүд одоо тодорхой зүйлийг хамтдаа хийж үзэх хэрэгтэй. Жишээ нь одоо хамгийн наад зах нь хүн болгоно телевизээр суугаад кино үздэг штэ тий. Гэхдээ гэр бүлээрээ хамт кино үзэх. Нэгнийхээ сонирхолтой киног одоо 7 хоног болгоод ээлжид үзэх ч юм уу. За тэгээд үзснийхаа дараа хоорондоо хүүхдүүдтэйгээ тий эхнэр нөхөр хоёр ч хамаагүй хоорондоо киноны талаар ярилцаад гол дүрийн хооронд одоо би хийсэн бол чи хийсэн бол яах вэ гэд одоо гэхдээ уйдаа суугаад энэ гэхийнхээ оронд хоорондын харилцаагаа улам бэхжүүлээд энэ болгоныг ингээд задлаад ингээд уйдах завгүй байна гэсэн үг. За хамтдаа хийх гэр бүлийн гишүүдийн харилцааг илүү татна болгоно гэж байгаа. За дөрөвдүгээр арга зам юу байж болох вэ гэхээр гэр бүлийн гишүүд ялангуяа хосууд ингээд өдөрт доороо ээж нэг цагийг ганцаараа өнгөрөх боломжийг өөртөө бий болгох гэж байгаа. Тэгэхгүй болохоор яагаад энэ үг нэг хувийн орон зай гэдэг зүйл алдагдаад байна л да. 24 цагийн 24 цагт гэр бүлтэйгээ хүүхдүүдтэйгээ ингээд зарцуулаад ирэхээр сүулдэ ядрах ч юм уу тий хэдий ээж нь ч гэсэн хэдий аав нь ч гэсэн ингээд ядрах тохиолдол бишгүй байгаа. За тэгэхээр бидэнд одоо бусдтай хамт байх ч юм уу ярилцах юм хэрэгцээ байдаг. Үүнийхээ адилаар ганцаараа байх хэрэгцээг өөрөө дуртай юм хийх тийм орон зайг өөртөө бий болгож өгөх зайлшгүй шаардлагатай. За тиймээс өөрийнхөө одоо гэрийнхээ хамгийн тухтай тий өөрийнхөө хамгийн дуртай хэрэгцээг очиод ганцаараа ном унших ч юм уу дуу сонсох тий тэмдэглэл хөтлөх гээд ганцаараа эсвэл аль нэг ажлаа төлөвлөөд ингээд хийх ч юм уу яг ийм тодорхой үр бүтээлтэй цагийг заавал өөртөө өдөр зарцуулж авах шаардлагатай байх нэ. За дараагийн арга замууд ингээд яваад байна л да. Стрессийг даван туулах чадварт бид нэр суралцах шаардлагатай байх нь. Одоо хүн болгон байнга стресстэй би стресстэй байна гэж ярьдаг боловч яг стрессийг хэрхэн даван туулах вэ гэдэг талаа ер нь бол таньж мэдээгүй ойлгоогүй байж идэг. За тэгэхээр хүүхэд бие хүн болоод өсөж хөгжих явцдаа биологийн болон тий биеийн өөрчлөлт тэгээд нийгэм сэтгэл зүйн хүчин зүйлээс шалтгаалтай маш их юм өөрчлөлтүүдэд сөрөг мэдрэмжүүдийг тий аваад энэ таагүй байдалд орох тохиолдлууд их байдаг. За иймээс түүнийг нь одоо даван туулах аргаар хүүхдийг өөрийн сэтгцэн эрүүл мэндийг хамгаалах, түүнээс өвчлөн сэргийлэх юм аргуудыг сонирхох шаардлагатай байдаг бахны. За стрессээ даван туулах аргуудаас дуртад үзвэл сэтгэл хөдлөл мэдрэмжээ хамгийн дотны ихтэй хүндээ ярьж нээх тий аль эсвэл өөрийнхөө нууц бичдэг ч юм уу өөрийнхөө тэмдэглэлийн дэвтэр дээр тэмдэглэл хөтлөөд өөрийнхөө тэр сөрөг сэтгэл мэдрэмжийг гадагшлуулж авах шаардлагатай заавал. За тэгээд стресс талах энгийн аргуудад суралцаад тэрийг хамгийн гол нь тогтмол хэрэгжүүлэх шаардлагатай. За тайвшруулах амьсгалын дасгал хийж хэвших. Энэ амьсгалын дасгал яадаг вэ гэхээр нэг хүмүүс амьсгалын дасгалыг айгүй буруу хийгээд. Одоо та бүхэн яг сонсож байгаа бол бүгдээрээ хийгээд үзээрэй. Бүгд хамраараа ингээд урт гихчин амьсгаа аваад тэгээд аль болох удаан 5 секундээс дээш ч юм уу өөртөө хамгийн чадах удаан хэмжээнд дотроо түгжээд амьсгалаа түгжээд за тэгээд амаараа маш удаан гаргах хэрэгтэй. Хамгийн удаанаараа. Энэ амьсгалын дасгалыг авч явах хоорондыг амьсгал авахд гэдэс гадагшаагаа түнбийгээд амьсгал гарч явах агшинд гэдэс хохоож явах хэрэгтэй. Тэгэхээр зарим хүмүүс буруу амьсгалаад яг амьсгал авахд гэдс нь хохоогоод гарахтаа түнбийждэг юм уу те. Энэ бол нөгөө хүний зүрхний ачааллыг ингээд тайвшруулдаг те цусны эргэлтийг сайжруулдаг ийм дасгал байдаг. Ингээд амьсгалын дасгалыг стресстэй үедээ ч юм уу те тэр доороо ингээд маш их уур бухимдалтай байгаа үед яг энэ амьсгалын дасгалыг хэдэн удаа татаад хийхээр юм айгүй өөртөө би өөрөө энэ аргыг байнга хэрэглэдэг. Орой ч гэсэн яг ингээд орондоо ороод нойр хүрхгүй байх ч юм уу те тийм тохиолдолд яг энэ дасгалыг хэд татаад хийчихэд ер нь бол яг зүрхний хэвийн болоод ийм тайвшруулах үр нөлөөтэй байдаг байгаа шүү.
энэ дасгалыг бүгдээрээ туршаад үзээрэй гэж төгөлмөр байна. За дараагаар нь болохоор өөрийнхөө сонирхолтой зүйлийг хийх гэж байгаа. Би болохоор яг хүнтэй муудалцах гадар хэрэг ч юм уу яг тийм ингээд дүрс хийгээд уур хүрээд ирэхээр аль болох ингээд газ гартаа ном бариад авах хичээдэг. Тэгээд өөр нь бол юм өөр юу ч байж болно. Та миний хувьд жишээ юм байна. Тэгээд номнуудыг яадаг вэ гэхээр гэртээ ингээд өөрийнхөө гарт аль болох ойрхон ил тавьчихдаг. Тэгэхгүй нөгөө хүмүүс номоо хайрлаж ингээд нөгөө далд хийгээ шүүгэн хийгээ тавьчихаар ерөөсөө нүдэнд ил харагддаг. Тэгээд ер нь өөрийгөө тайвшруулахаар сонгосон дэр арга хэрэгсэл гарт баригдах зүйлсээ ил өөрийнхөө гарт аюу ойрхон байлгаж явах нь хамгийн чухал. Тэгээд ирэнгүүт за яг ингээд өөрөөр ирэнгүүт миний будингийн утгын ширээн дээр жишээлбэл ном байж үйл би аваад тэрийг уншаад хэсэг хугацааны дараа одоо тухайн ууралсан сэтгэл хөдлөл мэдрэмж дарагдчихдаг юм уу тий. За иймэрхүү арга бас байж болно. За спортоор тогтмол хичээллэх гэж байгаа. Энэ бол яг стрессийг даван туулах хамгийн урт хугацааны арга. Өдрөө болгон тогтмол ингээд өглөө болгон гарч гүөх юм уу тий. Энэ нь бол ингээд хүний чангарсан булчингуудыг суллах юм үр дүн тий. Булчин чангараад ирэхээр хүний сэтгэл хөдлөл одоо ингээд стрессийг бий болгож байдаг. За иймэрхүү юмнууд арга чаргууд байна. За хамгийн гол нь та яг эдгээр аргуудаас туршиж үзээд бүгдийг нь яг нээж дараагаар нь туршиж үзээд тэмдэглэл магадгүй хийгээд ч юм уу тий. Өөрийнхөө сонгосон нэгээс хоёр ч юм уу хэдэн ч аргуудын тэрийгэ хамгийн гол нь тогтмол хэрэглээд хөвших. Өөртөө туршил болгох нь хамгийн үр дүнтэй. Тэгэхгүй бол за нэг удаа хийгээд за тэр чинь удлаа юм биш үү стресс тайлгүй юм байлээ гээд өөр арга зам яагаад явдаг ч юм уу тий. Энэ нь бас маш буруу. Нэг удаа хийгээд үзлээ, хоёр удаа хийгээд үзлээ. За ингээд улам хавшруулаад хийх хэрэгтэй. Ер нь бол альва үйлдэлийг ч юм уу тий альва нэг шинэ дадал зуршлыг өөртөө бий болгоё гэж бодвол нэг 35-аас 40 хоног яг уухгүй хичээлж тэр зүйл хүнд яг туршил болж тогтчиход байгаа шүү. Шинэ за хувь хүмүүсийн хооронд холбоо тогтоох чадвар. Миний яриа сонсогдож байна уу хүмүүсээ? Сонсогдож байна. Сонсогдож байна. За та өөрийн хүнтэй харилцах одоо энэ холбоо тий хоорондын холбоо тогтоох чадвараа сайжруулахын тулд бид юу хийх ёстой вэ гэсэн энэ зүйл байгаа. За та өөрийн үнэт зүйлдээ эрхэмлдэг чанарыг хамгийн түрүүнд олж таньсан байх шаардлагатай. За бусад хүмүүсийн хувьд хүлээн зөвшөөрөх боломжгүй тэр одоо нөгөө дургуутдаг те би тийм биш гэж одоо дургуутдаг тэр зүйлийг нь талаар та мэддэг байх шаардлагатай. За тэгээд холбоо тогтоох чадварт дараах зүйлс багтана гэж байгаа. Бусад хүмүүстэй тогтоосон холбоогоо одоо ямар нэг найзын харилцаа холбоо ч юм уу те цаашаад өргөжлүүлэх хэсгээ та тухай бүсний шийдэж явах шаардлагатай. Одоо тодорхойгүй байдал үүсгэж болохгүй гэсэн үг байна. Хинтээ холбоогоо хэвээр өргөжлүүлэх вэ? Хинтээ ойр татан байх вэ? За хинтээ мэндийн зөрүүтэй явах вэ гэдгийг маш сайн наривчлан тодорхой болгоод за хинтээ харилцаа холбоогоо хязгаарлах вэ гэдгийг бас бий болгоод энэ байдлаар өөрийнхөө холбоо тогтоох зөвлөх удирдах ар чадвараас шууд хамаарна гэж байгаа. Холбоо тогтоох аргуудаас ингээд та бүхэнтэй хэлбэл за уулзалтын ярилцлаганд урих тий энэ бол яг одоо хүл хорионы үед нөгөө нэг Clubhouse, Zoom энийг тэрийгээд Google Meet гэдэг одоо энэ болгоноор хүмүүс өөрсдийнхөө ярилцах шаардлагатай зүйлсийг ярилцаад хэлцээд ингээд асуудлуудыг шийдвэрлэж явж байна. За энэ дөрж болж байна. Мэдчилгээ илгээх тий захимаар мэдчилгээ илгээх одоо өдрөөлөн гараад нөгөө нийгмийн харилцаа хангаад найз нөхдөдөө уулзаад явж чадахгүй байгаа учраас
уцаар ярилцах тийм найз нөхдөдөө тогтмол уцаар яриад өөрийнхөө одоо сэтгэл мэдрэмжийг хуваалцаад чанар сайхангаа хуваалцаад явж байгаа шаардлагатай. За тэгээд цагтл бичих гэдэг чинь одоо биднэрт байж болох арга гэвэл нөө мессенжер чат ч юм уу тийм энэгээр хоорондоо цагтл бичиж харилцаа холбоогоо тогтоож болж байна. За энэ хамт олонлох уралдаан тэмцээнд оролцох гэж байна. За уралдаан тэмцээнд оролцох гэдэг хөл хоригдлуудыг яаж ашиглаж болох вэ гэхээр одоо нөгөө Facebook-оор айгүй челленжүүд явж байгаа. Одоо яг гэртээ байхыг тий дэглэмээ сайн сахихыг ч юм уу вакциндаа амрахыг ингээд хүмүүс уриалсан юм челленжүүдэд яг найз нөхдөйгөө уриалаад ажил хамт олноо уриалаад ингээд бас энэ бас нэг талаараа нийгмийн харилцаа болоод явж байгаа гэдгийг ойлгоод ийм ингээд нийгмийн идэвхтэй байж болох юм байна. За хүүхдүүдтэйгээ хамт энэ хугацаанд юу хийж болох вэ гэж байна. За тэгэхээр хүүхдүүдийнхээ хувийн нууцыг ч юм уу тэр хүүхдийн хувьд хамгийн чухал гэсэн мэт зүйлийг хүндэтгэж авч үзэх. Хүндлэл гэдэг зөвхөн яг бага насны хүүхдээс ахмад насны руу чиглэсэн байх ёсгүй. Гэр бүл хүн болгоныгоо эхнэр нь нөхрийгөө нөхөр нь эхнэрийгээ аав хүүхдээ ээж нь хүүхдээ гэж бүгд харилцан нэг нэгийг хүндэлж явах, хүндэтгэж явах шаардлагатай. Тэгээ нэг нэгнийхээ хамгийн чухал тэр зүйлсүүдийг бас хүндэтгэн үзэх шаардлагатай байдаг байна. За тэгээд хүүхдүүдийг аль болох ойлгоод ярилцаад өөрсдийн гэсэн хувийн орон зайг бий болгож өгөх хэрэгтэй. За тэгээд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх уур амьсгалыг бий болгож өгөх хэрэгтэй. Аав ээж нь хүүхдүүдтэйгээ ярилц гэхээр яадаг вэ гэхээр аяг угааж захтай ч юм уу ямар нэг юм хийж захтаа чи нэрээ тэрийг яасан гэж асууж онгоолоод яах хэвчтэй. Тэгээ хүүхдүүд эргээд нөгөө талаараа ярихыг хүссэн боловч нөгөө уур амьсгал бий болоогүй учраас ярих боломжгүй байдаг ч юм уу тэгээд ярихгүй орхисон байдаг. Тэнгүүд эргээд эцэгчүүд тэрийг юу гэдэг би чамаас асуусан чамтай ярилцахыг хүссэн. Гэхдээ чи ингэж яриаггүй бидтэй гэдэг юм буруу талыг хүүхдүүдэд өгч идэг. Гэвч хүүхдүүдийн хувьд яг ярилцах тэр уур амьсгал ойлгохнаа байхтай ч юм уу ингээд өөдөөдөөсөө хараад ярилцах боломжтой ийм нөхцөлийг хүүхдүүдэд бий болгож өгөх хэрэгтэй. За тэгээд ил тод ойлгомжтой байдал хизээ хин яг юу хийх үү энэ хүүхэд өнөөдөр яг юу хийх ёстой байсан бэ гэдэг зүйл маш тодорхой байх ёстой. Тэнгүүд чи ийм юм хийх ёстой шүү гэдгийг хин ч хэлээгүй тэр хүүхдэд өнөөдөр би амрах ёстой гэж ойлгосон байх гэж ойлголтын зөрүүтэй зүйлсээс болоод бас гэр бүл хүүхдүүдээ эцэгчүүд хүүхдүүдийн хооронд маргаан үүсэж байна. Жишээлбэл одоо айлын том охин 16 настай охин өнөөдөр өчигдөр би хаад эзэн өнөөдөр ээж хийж байх гэд одоо тэр яг хоол идэх цагаар өөр юм хийгээд найзтайгаа хамт одоо фэйсбүүкээр чатаар харилцаж исэн байж болох байтал ээж нь яг өнөөдөр чи хоол хийсэн гүч гэж уурлах юм уу Тэнгүүд ингээд ойлголтын зөрүүтэй зүйл ямар нэг зүйл тодорхой биш байх нь маргааны зөрчлийн их усүр болж идэг. Тэгэхээр яг өнөөдөр чи энийг хийн шүү маргааш би хийн шүү гэдэг юм зүйл маш тодорхой байх шаардлагатай. За сэтгэл санааны хувьд дэмжлэг үзүүлэх хүүхдүүдийнхээ сэтгэл зүйн эрүүл мэндэд маш их анхаарч ах хэрэгтэй. Өөрсдөө болон эргэн тойрныхоо хүмүүсийг илүү сайн мэддэг болоход зориулаа гэж байгаа. Энэ нь болохоор яг миний хүүхэд өнөөдөр юу тустай юм бэ? Ямар мэргэжил авах байгаа юм бэ ямар сургуульд авах байгаа юм бэ гэдгийг бас төдийлөн мэддэг үзэгчид байдаг. За тэгээд тэр байтугай өөрийнхөө юунд дуртай мэдгүй хүмүүс явж идэг. Тэгээд ирэхээр энэ цаг хугацааг бас энэ зориулсан гэж маш хүсэж байна. Хүүхдтэйгээ ойлголцож ярилцах, юунд дуртай, магадгүй өөрөө ингэ шинэ зүйлсүүдийг хийж үзээд би шинээр юунд дуртай болох нь би юунд дуртай гэдгийг энэ болгоныг таньж мэдэх. За тэгээд бүтээлч байдал гэж байгаа. Одоо яг энэ хөл хороонд хүмүүс айгүй их тийм цалгарсан байдалтай За хизээж бусдаа яах вэ? Хизээж энийг яах вэ? Угаасаа л гэртээ байх хэмжээ гэдэг юм бодол мэдрэмжүүд айгүй их байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд хүүхдүүд тэгээд эргээд яадаг вэ гэхээр эцэгчүүд яг их унтлаа чи ингэсэн энийг хийсэнгүү тэрийг хийсэнгүүгээ бас дахиад ингээд хүүхдүүдийн маргал тагчдаг асуудал гардаг. Тэгэхээр яг энэ байдлыг эцэгчүүд насанд хүрэгчид өөрсдөө чиглүүлээд хүүхдүүдийг тэр хэрхэн бүтээлч байх вэ гэдэг тал дээр анхаарах ёстой. Энэ насанд хүрсэн хүний
чиглүүлэх үүрэг явж байгаа учраас энэ бол хүүхдүүдийн буруу биш, хүүхдүүдэд буруутгах шаардлагагүй гэсэн. За ингээд хамгийн сүүлд хэдүүл нэг юм асуулт ажил байна. Энэ болохоор яг нэг сэтгэлийн зөвлөгөөнд ашиглах нэг юм зан үйлийг засах юм загвар байж байгаа. Бүгдээрээ нэг цаас гаргаад миний хийснийг бичиж явбал аюу зүгээрээ. За тэгэхээр одоо юу за бичихгүй байлаа гэхэд одоо яг хэдүүлээ дотроо төсөөлье. За энэ үйл явдал гэдэг жаа. Ямар нэг одоо ингээд өдөр болгон таны уурыг бүрддэг ч юм уу те нэг тийм зүйлийг сонгоод авчих. Ямар нэг би одоо нөхөр эрт ирнэ гэчээд өнөөдөр оройтож ирлээ гэдэг үйл явдал байлаа. За өөрөөсөө таагүй бол одоо үйл явдлуудыг бүгдээрээ бодоорой. За тэгэнгүүт нөхөртөө өнөөдөр эрт ирнэ гэчээд эрт ирээгүй. Тэгэнгүүт танд яг ямар бодлууд бий болох вэ? За тэгэнгүүт сөрөг бодлууд бий болно те. Таны уурыг бүргээд байгаа учраас энэ үйл явдал таны уурыг байнга өргөдөг учраас бий болж байгаа сөрөг бодлуудаа тэмдэглээрэй. За тэгээд сөрөг бодлууд үүснээс болоод танд бий болж байгаа сэтгэл хөдлөлүүдийг, сөрөг сэтгэл хөдлөлүүдийг. За энэ үстэй эртэрнэ хичээд эртэрдгүү дандаа л ингэдэг хаана юу гайж яваа гэсэн бодлуудаас үүдээд уур хүрэх ч юм уу те анзаардах ч юм уу нэг юм сөрөг сэтгэл мэдрэмжүүд бий болно да. Гомдож тунах ч юм уу, хуниглах. Танд яг энэ үйл явдал туснаар ямар сэтгэл хөдлөл үүсэж байна? Тэрийг бичээрэй. За сэтгэл хөдлөл энэ бодол хоёр нийлээ таны биед ямар сөрөг өөрчлөлт бий болгож байна. Өөр хүсэндээ болоод толгой өвдөх ч юм уу тий стресстэй ходоод өвөрхөх. За тэгээд бүр ингээд ууртай байгаад хүн яг ингээд бие чанаар өөрийнхөө бие ингээд хаана юу өвдөж байгаа гэдгийг ингээд айгүй мэдрэх юм тохиолдол бас байдаг. Тэгээд таны бид яг энэ үйл явдал болоход яг ямар өөрчлөлт гардаг вэ? За энд хамгийн сүүлэн энэ гурван нийлээд ямар зан үйл танд гаргадаг вэ? За эрэгтэйчүүд уурсанд болоод гадаа гараад тэмдэг татах ч юм уу тий. Эхнэр нь уурлаад нөхрийгөө эргэтэн өөрийгөө тусгаарлаад өөр өрөөнд ороод үздэг ч юм уу. Нөхрийгөө цааш нь ингээд хөөгж явуулдаг ч юм уу. Тиймэрхүү зан үйлүүд гарч идэг. За тэгэхээр эргээд эднэрийгээ хэдүүлээ яах вэ гэхээр одоо энэ гэр бүлийн таагүй харилцааг байхгүй болгохын тулд эргээд яг энэ гол үйл явдал таны уурыг үргээд байгаа үйл явдал чигээрээ байх боловч энийг эерэг болоор өөрчлөлт үзэх хэрэгтэй. За эртэрнэ гэсэн хэмнээ эрт ирээгүй нь гадуур одоо хүн амьтандаа уулзч учраас янз бүр болоод байсан биш. За зайлшгүй шаардлагатай ажил гараад оройтсан юм байна да. Нэг удаа ингэсэн юм байна да гэдэг юм эерэг бодлоор солих юм уу тий. Тэгээд эрэнгүүт дагаад дахиад сэтгэл хөдлөлөө эерэг бодлоос үүдэлтэй эерэг сэтгэл хөдлөл ямар гарах нь вэ? За тэгээд сэтгэл хөдлөлөөс цаашаа биеийн мэдрэмжтэй тий нөгөө нэг өвдөд төсөн толгой өвдгөө болчих юм уу? За тэгээд нөхөр гэртээ өрөөд гэхээр магадгүй уурлаж та дөрөнд оруулахын оронд хоолыг хаалгаад ч юм уу тий халаа хоол игээд өдөрсөн нэмэн сэлгээд өгөх. Ийм энэ бол сэтгэлийн зөвлөгөөнд ашигладаг зан үйлийг өөрчлөх ийм засны арга байж байгаа. Тэгээ энийг бол нэг удаа биш ингээд яг энэ дөрвөн схемээ тэмдэглэж аваад баян ингээд одоо таны уурыг бүргээд байгаа бүх юм сөрөг зүйлдер яг бүгдийг ингээд эргээр олоодаад ингээд хэрэглээд байх тусам дараа нь танд яг ямар дадал зуршил үүсэх вэ гэхээр нөгөө сөрөг үйл явдлыг эерэг болгоод хүлээж авдаг. Та энийг хин нэгний төлөө биш өөрийнхөө одоо нөгөө сэтгэл тэ өөрийнхөө төлөө стрессээ тайлахын төлөө өөрийнхөө эрүүл мэндийн төлөө хийж байгаа гэж өөртөө зориулж хийж байгаа гэж бодоод хийвлээ. Өөр хөртөнтэй яагаад гэвэл хүмүүс яг ингэж энэ хүн миний уурыг хүргээд хахад би яагаад ингэж эвээр бодох хэвтэй. Яагаад тэгвэл би хэний төлөө ингэж байгаа ингэж боддог. Та стресстэй таны эдээс одоо хүчнүү гэхээс биш таны өмнөөс тэр хүн таныг уурлахсныхаа тулд таны тэр хүний эдээс өгөхгүй тийм болохоор хүн болгон өөртөө стрессийг тайлах аргыг маш сайн оновчтой сонсон байх шаардлагатай шүү.
За ингээд ер нь бол манай сургуулийн агуулга өнөөдөртөө ингээд дууссан. Та бүхэнд нэмэлт мэдээлэл өгөх гээд байна. Юу вэ гэхээр одоо яг энэ хөл хорионы үеэр сэтгэл зүйн зөвлөгөө үйлчилгээг хаанаас авах вэ гэдгийг бас хүмүүс мэдэхгүй байж магадгүй. Манай Баянзүрх дүүргийн харьяатай иргэдэд бол Баянзүрх дүүргийн гэр бүл бүх залуучуудын хөгжлийн эзэн сэтгэл зүйчтэй ажилладаг. За энэ өмнө нь харагдаж байгаа сэтгэл зүйч төвлөж байна гэдэг пэйжуудаас бол байнга ажлын өдрөөр нээлттэй та бүхэнд зөвлөгөө өгөхөөр ажиллаж байгаа. За тэгэхээр энэ рүү хандаад өөрийнхөө одоо тулгамдж байгаа асуудал ч юм уу тий хүүхдтэйгээ харилцаж байгаа асуудал ч юм уу тэр болгоноор ингээд зөвлөгөө авахд нээлттэй. За тэгээд бусад дүүрэг болон одоо энэ аймагуудад байдаг хүмүүс зөвлөж ирэхэд энэ захирам сэтгэл зүйн үйлчилгээгээ түрүүний ярьсан энэ засаг даргын одоо юуны агентлаг манай агентлагаас гаргасан одоо 21 аймаг 9 дүүргийн бүх хүмүүст үйлчлэх боломжтой 24 цагаар зөвлөгөө өгдөг ийм чат үйлчилгээ байгаа. Тэгээд энэ рүү хүн болгон бас хандаад сэтгэл зүйн зөвлөгөө үйлчилгээг үн төлбөргүй авах боломжтой байгаа шүү. За тэгээд та бүхэнд өнөөдрийн сургалтанд амжилттай хамрагдсан баярлалаа. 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 За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.